За Сингасрын өнгөрсөн 100 хоногийн хугацаанд хийж гүйцэтгэсэн ажлын талаар ерөнхий сайд болоод сэтгүүлчдийн нээлттэй уулзалт ярилцлага өнөөдөр төрийн ордонд боллоо. Мөн улс орны урт хугацааны хөгжлийн бодлогын хүрээнд 100 төслийг хэрэгжүүлэх хэрэгтэй гэж засгийн газар үзэж байна. Шууд эфирийг Засгийн газрын өнгөрсөн 100 хоногийн хугацаанд хэрэгжүүлсэн ажлын нэг гол чиглэл нь хүн амыг цар тахлын эсрэг вакцин жуултад хамруулах явдал байсан гэдгийг эрэгхий сайд Оюун Эрдэнэ тайлбарлаж байна. За одоогоор улсын хэмжээгээр иргэдийн 77% нь вакцины 1-р тунд хийлгэсэн, 30% нь 2-р тунд хамрагдсан байна. За вакцин жуултыг 7-р сарын 1-ний дотор бүрэн дуусгах боломжтой гэж засгийн газар үзэж байгаа юм. За бас хүүхдүүдийг вакцинд хамруулах хэсэг талаар засгийн газрын тэргүүн тайлбар өгөөд байна. 18-аас одоо 12 насны иргэдэд вакцин жуултанд хамруулж ийж бид нар илүү одоо сүргийн дархлаа тогтох буюу вакцин жуултын хувийг өндөр болох байгаа. Яг гэхээр манад нийт хүн амын одоо 70% хүүхэд залуучууд байдаг ийм одоо статистиктэй өвөрмөц улс. Энэ дээр засгийн газар одоо хилцэр хийж байна. Бидний хувьд бас ярилцаад одоо Pfizer компани вакциныг 12-аас 18 насны залуучуудтай хийж одоо хичээлээ илүү хугацаанд нь одоо хийх ийм зорилтыг тавиад хилцэр хийгдээд явж байгаа. За Канад болон бусад улсууд хийгдээд явж байгаа. За бидний хувьд л ерөөхдөө ажиглаж байгаа. За мөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөгөөг дагаж байгаа ийм байдлаар явж байна. За харин хүн амд вакцины 3 дахь тунг хийх шаардлагатай эсэх талаар дэлхийн эрүүл мэндийн байгууллага ямар нэгэн зөвлөмж шийдвэрийг одоогоор гаргаагүй байна. Гэхдээ вакцины нөөц бүрдүүлэхэд анхаарч байгааг засгийн газрын төлөөллөлүүд тайлбарлаж байна. За харин засгийн газар өнгөрсөн хугацаанд эдийн засгийг сэргээх, ажлын байрыг хадгалах, иргэдийн амжиргааг дэмжих чиглэлээр төсөв санхүүгийн тодорхой зохицуултуудыг хийсэн. За банкудаар дамжуулан иргэд аж ахуйн нэгжүүдэд зээл олголт хийгдсэн гэсэн тайлбарыг засгийн газрын төлөөллөлүүд өгч байна. За цаашид засгийн газрын нэг гол бодлого бол Алсын хараа 2050 баримт бичгийг хэрэгжүүлэхэд чиглэлнэ. За тухайн бодлогын хүрээнд эдийн засаг, нийгэм, дэд бүтцийн 100 төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж засгийн газар үзэж байна. Өнөөдөр энэ 100 төсөл Алсын хараа 2050 дээр эрдэмтэн судлаачд ярилцаад, за мөн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн дараа ярилцаад, үндэсний хөгжлийн газар сангийн амынхан ярилцаад, донор байгууллагуудтай хийсэн уулзалтуудыг та бүхэн бас харсан баг. 21-с 30 он хүртэл Монгол улсын эдийн засгийг өсрөнгүй түвшинд хүргэх энэ одоо томоохон нэг 100 орчим төслийг нэлттэй зарлаа. За засгийн газрын хувьд хөгжлийн бодлогын чанартай 100 төслийн хүрээнд уулуурхаан салбарын боловсруулах үйлдвэрүүдийг байгуулах, за мөн 5-7 цахилгаан станцыг барих, төмөр замууд тавих, хөдөө аж ахуйн эрчим хүч, агаарын тээвэр, мэдээлэл технологийн салбарын зарим төслийг хэрэгжүүлнэ гэсэн чиглэлтэй байна. За тухайн төслийн талаар олон улсын байгууллага, донор орнууд болон хувийн хвшлийнхэнд санал гаргаж, хилцүүлэг өргнүүлнэ гэж засгийн газар үзэж байгаа юм. За харин санхүүжилтийг нь төр хувийн хвшил, олон улсын байгууллагын дэмжлэгээс эхлээд олон талын их үсвэрээр шийдэх чиглэлийг баримтлна гэж засгийн газар үзэж байгаа юм. 80 төр төсөл эдийн засгийн чиглэлийн арга хэмжээнүүд маань нийтдээ 55 их найд төгрөгийн төсөвтэй байна. За энэ 55 их найд төгрөгийн за 12-3% буюу нэг 8-аас 9 их найд төгрөгийн их үсвэрийг төр энэ хугацаануудад одоо гаргаж хөрөнгө оруулалт хийж эдгээр одоо 9 төсөл арга хэмжээг эзэмшнэ гэж. За тэрэн дотор 5-7 450 мегаваттын цахилгаан станц, за оюутгын 70 дуурхай гэж, за мөн эрдэнтийг дагсан одоо дагуур үйлдвэрүүд гээд ийм одоо томоохон стратегийн чухал ач холбогдолтой гэж. За алсын хараа бодлогын баримт бичгийн хүрээнд 10 жилийн хугацаанд тухайн 100 төслийг хэрэгжүүлснээр дотоодын нийт бүтээгдэхүүн 2.5-аас 3 дахин өснө. За нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээ 100,000 ам.долларт хүрнэ. За өөрөөр хэлбэл одоогийн Казахстан улсын төвшөнд хүрэх боломжтой гэсэн тайлбарыг засгийн газрын төлөөллөлүүд өгөөд байна. За харин цар тахлын эрсдлийг давах, эдийн засгийг сэргээхийн төлөө нийгмээрээ нэгдэж хамтын хүчээр зүтгэх, хамтран ажиллах ёстой гэдгийг эрэгхий сайд тайлбарлаж байгаа юм. Хулаан тендер хэрэгжих хугацаа. Улсын хурал хоршооны тухай хуулийн шинжилсэн